Тэгэхээр Эрдэнэс 5-7 компани бол өнөөдөр 5-7 бүлэг орд дээр үйл ажиллагаа явуулдаг. За 5-7 бүлэг орд бол энэ 16 стратегийн ордуудын нэг л орд. Тэгэхээр Монголын ард түмэн 55 орд дээр 5-7 ногдол ашиг шигээ ашиг хүртэх юм бол ямар хэмжээний үр ашиг ногдол ашиг хүртэх вэ гэдэг нь ойлгомжтой. 2024 онд Эрдэнэс 5-7 компани 3.9 их найт төгрөгийн борлуулалт хийсэн. 3.9 их найт төгрөгийн борлуулалт хийсний үр дүнд компани хуулийн заасны дагуу санхүүгийн тайлангаа гаргасныхын дараа бид дөрвөн уйлралт хувааж энэ ногдол ашгийг иргэдэд хуваарлах асуудлыг төлөөлөл удирдах зөвлөлөөр шийдвэрлсэн. Өнөөдрийн хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа хуулиар бид бол компани хувьцаа эзэмшигчнэрт ногдол ашгийг хуваарлах ийм үүрэгтэй. Тэгэхээр иргэд бол бас үүний зөв ойлгох ёстой. Бэлэн мөнгө хуваарлж ийн гэдэг байдаг. Яг үүндээ бол энэ чинь 1072 хувьцааг эзэмшиж байгаа нь өөрөө иргэд. Монголын ард түмэн Монголын иргэдийн нийтдээ 26.34% нь энэ 1072 хувьцааг бол эзэмшдэг. За ингээд 3.9 их найт төгрөгийн ашигтай ажилласан учраас бид бол өнгөрсөн хугацаанд бол ногдол ашгуудыг тараасан, иргэдэд хуваарлсан. Нэг иргэнд хувь хүний орлогын албан татврын хассан дүнгээр бол үлдэгдэл 93,500 төгрөг тараагдахаар ингэж төлөвлөгдөж байгаа гэдгийг Эрдэнэс 5-7 компани удирдлагууд бол засгийн газарт мэдээлж байгаа. Ийм учраас бол засгийн газар хувьцаа эзэмшигчийн хувьар бол татгалзах зүйл байхгүй. Төлөөлөл удирдах зөвлөл хурлаа хийгээд хэрэг хувьцаа эзэмшигч нартай энэ ногдол ашиг тараая гэвэл өөрсдөө ингээд тудсан хуралдаа шийдвэрлээд явна. За мөн бид нэр өмнө нь ногдол ашгийг хуваарлахдаа санал асуулга явуулсныг та бүхэн мэдж байгаа. Ийм Монгол дээр нийтдээ 505,318 иргэн саналаа өгсөн байдаг. Үүнээс 481,809 иргэн ногдол ашгаа бэлэн мөнгөөр авъя гэдэг ийм саналыг өгсөн. 22,242 иргэн хуримтлалын нэрийн дансандаа шилжүүлэх буюу үндэсний баялагын сангийн хуримтлалын дансандаа авъя. Үүнийгээ эрүүл мэнд боловсрол орон сууцндаа зарцуулъя. Банкны бодлогын хүүгээр бас өгөөж хүртъя гэдэг ийм саналыг бол өгсөн. 1267 иргэн бол хандвална гэдэг ийм бол саналыг өгсөн байдаг. За үүний дагуу ногдол ашгийг хуваарлсан. Бид бол 3 дахь удаага энэ ногдол ашгийг энэ жилдээ хуваарлж байна гэсэн үг. Иргэжил бол 5-7 компани үйл ажиллагаа илүү сайжрах, бүтээмж нэмэгдэх бол энэ ногдол ашиг нэмэгдэнэ. За ийм Монголын дансан дээр та бүхний харж байгаа энэ баялагын сандах таны хадгаламж бол цаашдаа энэ жил бол энэ төрийн өмч дуулуурхайн компаниудын 34% тийшээ шилжсэнээр ногдол ашиг бол нэмэгдэнэ. Эхнээсээ компаниуд баялагын санд хоримтлалаа хийгээд эхэлсэн байна гэсэн. Тэгэхээр бид бол цаашдаа баялагын сангийн хуулийн дагуу төрийн өмч дуулуурхайн компаниудаас гадна стратегийн ордуудыг төрийн эзэмшлийн 34%-ийг шууд ногдол ашигын 34%-аар авах уу? Эсвэл шууд баялагаас нь төлбөр буюу ашигт мартамлын нөөц ашигны төлбөрөөр орлуулах уу? Эсвэл бүтээгдэхүүн хуваахаар орлуулах уу? Яавал илүү ард түмэнд ногдол ашиг нь илүү өгөөжтэй байх вэ гэдэг чиглэлээр бол их хуралд тогтоолуудыг оруулж шийдвэрлүүлнэ.